Монголын хамгийн анхны ухаалаг хэрэгцний видео наадам эхэлж байна. Гэрэв та ухаалаг хэрэгцтэй бол яг одоо бүртгүүлээрэй. Grand Prix Signal 5 сая төгрөг болон ухаалаг гаруудаас 2 гигабитийн дата эрх. 2 дугаар байр 1 сая төгрөг болон Smart Tab. 3 дугаар байр 500 мянган төгрөг болон Smart Tab-ийн эзэн бас болно. Мөн бүртгүүлсэн бүгөөлцөгч нарт SkyTeam 2 гигабитийн дата эрх билгэнэ. Бүтээлүүдийг Facebook-ийн UBI ноогийн хуудсаар дуулж хамгийн их лайк авсан ялагч болно. Зохион байгуулагч Creative Art Group, нийслэлийн засаг дарганы тамгын газар, SkyTel, дэлгэрэнгүй мэдээллийг 88.9-34.56, 88.11-24 дугаараас авсан уу. Улаанбаатар I Love You Smartphone Video Festival 2012.